Чи бод доо. Салахад хэзээ ч оройтохгүй шүү дээ. Хоёулаа энэ талаар ярихаа болиод их үү? Надад ерөөсөө ч сайхан биш байна. За, больё тэгвэл. Мә, энэ жигнэмээсэд би Лискад идэх юм авчиж өгөхөөр идэхгүй. Тэгээд ээжээ би таргалчихсан байна гэж байхгүй юу? Юу ч идэхгүй хэвтэж байд би таргалчихсан гэж явахтай яах вэ? Чи миний мэндийг дамжуулсан уу? Мэндийг чинь ч чихрийг чинь ч дамжуулсан. Эмч нар юу гэж байна? Энэнээс ч муу юм болж болох л байсан байна лээ. Дорофеев л итгэж байна. Бурхан шиг л эмч юм даа. Ашгүй дээ. Нээрээ Леска дээр нэг суворовч ирээд байгаа гэсэн. Ямар суворовч? Жирийн л нэг хүү сарнай цэцэг авчираад л тэгсэн чинь Леска чамтай андуурсан гэж байна лээ. Яасан гэнэ? Хотод чамайг миний машинтай явж байгааг хараад чамайг осолд орж ил гэж бодохгүй юу? Хэн гэдгийг санахгүй байна. Вадим ч билүү, Максим ч билүү? Леска харин хараад л байх шиг байна лээ. Нөгөөх нь чамайг биш гэж мэдчихээд цэцэг авчирч өгөхөө больчихсон гэсэн. Харин охин маань цэцгэнд бүр сурчхаж эм юмд ч амархан дасна л даа. Өөрөө мэдэж байгаа байлгүй. Полё, чи яачих вэ? Үгүй яагаад ч зүгээр. Хөөш, тэр нээрээ юун суворовч юм бэ? Би яаж мэдэх вэ? Би чинь 3 дугаар салаанд хичээл заадаг байлаа штэ. Харин хүн болгон цэцэг авчирч өгөхгүй дээ. Харин мартсанаас Пашка ч новш юм аа. Тааралдвал чамайг тэстэ ганц удаа ч болов очоогүй байгаа юм даа. Тааралдахаараа сайн байна уу, Кира эгч сайн байна уу гэдэл байдаг юм. Хоёр нүртэй новш шүү. Би ямар тэрнийг гэрлээч гээд байгаа штэ. Ядаж ганц удаа очиж жоохон сэтгэл санаагаа дэмжиж өгч болно доо. Поля, чи ч одоо хаана вэ? Би энд л биш. Би Пашкатай дайралдах юм бол чамайг станаг. Тэр чинь бэлтгэлтэй байсан байж болно штэ. Тийм дээ. Харин 4 цаг өө нээрээ надаа коньяк байгаа штэ. Яах гэж бүтэн цаг суучхад одоо болтол эрүүлээж болохгүй үсттэй. Кира, би явахгүй. Би ямар асуугаа юу? Бүх юм төлөвлөсний дагуу болж байна. Жижүүрт гарцгаан да. Нөхөр дэд хурдан да. Юу нөхөр дэд хурдан даваа. Ротын захирагчийн тушаалыг ивээлүүлэх л үүрэгтэй. Ойлгов уу? Нөхөр дэд хурандаа яаж ийгээд өөрөөр аргалж болохгүй юм? Өөрөөр яаж? Сухомин бид хоёр хурандаа Ноздрев дээр ордог ч юм уу? Ороо штэ бэр пичк ор. Ерөөс баталгаатайгаар баталгаа хамгаалах сайд дээр очивол ер нь яасан юм? Үгүй жижиг хийж байгаад болохгүй юм. Яаж тэр вэ? Үгүй тайзан дээр гарчхаад л буцаад ирэхгүй. Ор хээ. Чи юу ярьж байгаагаа мэдэж байгаа Сухомлин? Үгүй хурдхан шиг явчихаад л ирнэ шүү дээ. Ор хээ гэж хэлсэн шүү. Нэг удаагийн жижүүр багадад байвал нэмээд өгч болно шүү. Ротын захирагч шүүгчдийн бүрэлдэхүүнд байгаа гэж мэдэж байгаа юу? Нөхөр дэд хурандаа тэр тэргүй тэр намайг танихгүй шүү дээ. Перевечк яах юм? Бас хараа өмсөх юм уу? Яг вэ энд өөр юм өмсөжгүй. Болно. Та нар урьд нь хангалттай хайсан байна лээ. За ингээд дөрөвдүгээр салааны суворовчийн тоглосон тоглолтоор урлагийн хүслийн хөтөлбөр дуусч байна. Одоо шүүгчид дүнгээ гаргана. Шүүгчдийг зөвлөж хооронд дахин нэг тоглолт үзүүлье. Энэ бол шалгаруулалтанд хамаарахгүй тоглолт юм. Энийг 3 дугаар курсын суворовчид бэлтгэсэн байгаа. Шекспирийн зохиол Отелло жүжгийн хэсгээс. Вадим Юрьевич, анхаарлаа мэтгэхээс харнуул. Англи хэлээр тоглоно. What are you heart maintenance? Oh, past all surgery. Mary haven't heard it. Reputation, reputation, reputation. I have lost my reputation. I have lost my Та юу гэж бодож байна нөхөр дэд хурандаа? Юу гэнэ? Юу? Тэр урд нь нарны хаалттай тоглосон тоглолт их муухай бүдүүлэг санагдлаа. Аа, ер нь ч бол тиймэрхүү байсан шүү. Много my reputation. Ротмистр, та ч одоо яагаад байна? Та ер нь Шекспирийг уншсан уу? Oh, Desdemona! Will you come to bed, my lord? Have you cried tonight, Desdemona? Oh, my lord. Юу хурандаа? Яасан? Энэ чинь Перепечко шүү дээ. Аль? Тэр л биш дээ. Аль нь? Эмэгтэй хүний хуудастай нэ. Харин оймон суугуулсан Сухомлин юм байна. Үгүй тэгээд яад юм? Бид нар гол шагналаа хэнд өгөх гэдгийг шийдэх хэрэгтэй байна штэ. Тийм биз дээ. Та нар муусанууд ингэж байгаа юм биз дээ. Ротмистр. It's too late. Сайн байна шүү. Тийм ээ. Ингээд л. Номхон. Болно. Болно. Ой, энэ чи юу юм бэ? Яасан? Өө. Юу болсон бэ? Нөхөрлөе турандаа. Ингэж байгаа юм биз дээ. Аа? Би зөв команд өгсөн шүү дээ. Нөгөө л чи хаав. Хэн? Перебежкол байхгүй юу? Нөхөрлөе турандаа юу болов вэ? Василик чиний нусгаачууд чинь санаснаа хийсэн байна. Нөхөрлөе турандаа би нэг л ойлгож өгөхгүй байх чинь. Перебежко аав. Тэр бас яаж яв? Би тэрийг хаана байна вэ гэж асууж байна. Хаана байх вэ, жижүүртэй байгаа. Та өөрөө гар гэсэн биз дээ. Манай жижүүр тэгвэл одоо тайзан дээр байдаг болсон юм биз дээ. Тийм үү? Юун тайз вэ? Аа, Перебежко. Нөхөрлөе турандаа таны тушаалаар Суворовч Перебежко. Орхи. Сухомлин. Би над дээр гүйцэтгэе. За, нөхдүүд. Салаан загчтай дөнгөж сая хаа байсан хэлэхгүй юм. Хаана байсан гэж байран дээр байсан шүү дээ. Сухомлин шэрээнийхэн дэргэд Перебежко оголгын өрөөгөө цэвэрлж байсан шүү дээ. Урлагийн үзлэг дээр хэн жүжиг тоглосон Гамлетийн хий үзэгдэл үү? Тийм үү? Нөхөрлөе турандаа нөгөө Дуугардаад. Нөхөрлөе турандаа та андуураад багшгүй. Би Макаров, Трофимов, Ланцов бас Немешког тогло гэж явуулсан шүү дээ. Харин тий. Хэнийг гэнэ? Та өөрөө Сухомлин Перебежко хоёрыг тоглож болохгүй гэж хэлсэн биз дээ. Тэгээд л өөр хүмүүс явуулсан юм. Василюк. Чи намайг тэнэг гэж бодоо юу? Би Ланцов, Перебежко хоёрыг ялахгүй юм шиг харагдаад байна уу? Ийм л үс зүйчсэн хүмүүсийг та андуурсан байж болно да. Василюк, чи сонсч байна. Миний бодлоор чи өөрөө тайзан дээр гарах цаг чинь болчихож. Яана гэнэ? Яг дээ. Чи их сайн жүжиглж байна. Нөгөө дээр За, яана гэнэ? Та нар өнөхрөө тоглолцоход ирсэн юм аа? Хэл дээ. Яаж болох вэ нөхөрлөе турандаа бид нар жижүүртэй байгаа үст. Үнэн үү, Перебежко? Гүр тэд орж болох уу? Ороод ирж гисэн юм биш үү? Асуувал асуух зөвшөөрнө үү? Асуугаач дээ. Рязанийн сургуулийн талаар үнэн юм уу? Рязанийн сургуулийн талаар юу нь үнэн юм уу гэж. Энэ жил манай сургуульд хоёр дахин бага оронтой өгсөн гэдэг. Би маргааш салааныханд чинь бүгдэд нь энэ талаар хэлье гэж бодсон юм. Өдөө дөрөндөө яагаад тэд нар ингэж байгаа юм бол оо? Алексей, хэрвээ би яаманд ажилладаг гэсэн бол чамд тодорхой хэлж өгмөөр л байна. Гэхдээ би даанч тэнд ажилладаггүй юм. Уучлаарай, бид нар гүйцэтгэх үүрэгтэй. Өдөө дөрөндөө бас юу? Синицин сургуульд орохоо больсон гэж үнэн үү? Хаана орохоо больсон гэж? Рязанийн сургуульд хаанаас ийм мэдээлэл авсан юм бэ чи? Өөрөө надад гэж хэлсэн юм. Лёш. Энэ асуудал чи бидний хооронд л үлдэх. Ильяд хэцүү байсан үнэн. Одоо харин бүх юм зүгээр болсон. Ойлгов уу? Тэгэхээр нэг орон тоон дээр хоёр хагас хүүхэд өрсөлдөх юм байна те. Лёша, тэгэхдээ 25 хүүхэд байснаас дээр үстэй. Өглөөний мэнд кадетуудаа. Өглөөний мэнд. 3 дугаар салаа хичээлд бэлэн Синицин Сэренко хоёр ирээгүй байгаа. 3 дугаар засгийн захирагч Сухомлин. Баярлалаа. Сууцгаа. За 3 дугаар салаа. Сайхан мэдээнээс хичээлээ эхлэхийг минь зөвшөөрнө үү? Тодорхой хэлбэл та бүхний тавьсан Шекспирийн жүжгийг магтахыг минь зөвшөөрнө үү? Орхи. Сууцгаа. Тамара Николаевна, та намайг уучлаарай. Би салааныхны саяхан тавьсан Отелло жүжигийн талаар магтаал юу хэлэх гэж орж ирсэн юм. Тийм ээ. Та итгэхгүй байх л даа нөхөр дэд хурандаа. Бид нар сая яг тэр талаар чинь ярьж байлаа шүү. Аа, тийм болж байсан юм уу? Бид нарын тэр хөдөлмөр үнэлэгдэхгүй үлдчих вий гэж санаа зовоод орж ирлээ л дээ. Тэгэлгүй яах вэ, Вадим Юрьевич? Тэнд оролцсон хүн бүр хамгийн дээд дүнг авах гавьяатай. Би тэр жүжгийн гол баатруудыг гараа өргөж ахин нэг алгадашлтаар шагнуулаасай гэж хүсэж байна. За, зөрөгтэй бай, хэн юм? Эмешко, Ланцов. Бас юм байна. За, Тамара Николаевна, одоо эднээ тохирсон дүнг нь тавих цаг нь гэж бодож байна. Байж байгаарай. Демишко жүжиг тавихад бас оролцсон юм уу? Тийм үү? Та мэдээгүй юм уу? Үгүй ээ. Хиймэл үснээс болсон байлгүй дээ. Би өөрөө хүртэл арай л гэж тэнсэн шүү. Урлаг гэдэг чинь ийм л ч дээ. Ротмистров ч ёстой нохой юм аа. Тарабам чи аяархан. Сухой. Англи хэлний багш хичээлийн дараа юу гэж хэлсэн бэ? Аа, зүгээр л үнэн хэрэгтээ хэн тоглосон юм бэ гэж л асууж Чи байлаа. үнэн хэлчих. Би хаашийн? Камикадзе шиг харагдаад байна. Дараа нь тэр муу тэнэг намайг ална гэсэн санаа юм. Яг үнэн хэлж байгаа шүү. Босоод! Болно. Ноо. Тэр мөн новшийг сонсчихсон юм шиг. За. Суворов Серников над дээр. Ко мне. Ты куда это намылил? Чи хаажих гэж байгаа юм? Дисконд орох гэж байна яасан? Яагаач. Тэнд юу хийх гэж байгаа юм тэ? Тэнд чинь бүжиглэдэг шүү дээ. Дисконд юу хийдгийг чи надад заахгүй байвал яасан юм? Би ямар энд эхний жилдээ ажиллаж байгаа биш үү? Первый год работаю. Аа, та миний мөнгө үзэх гээд байгаа бол ичлэлгүй хээ л дээ. Миний хаашгүй чамайг яах гэсэн юм? Харин толгой чинь зүгээр байгаасай. Юу гэсэн үг вэ? Юу гэдгийг? Яг шиг би өвөө болох болоогүй байх шүү. Та юу гэх гээд байна? Чи л мэдэхгүй гэж. Танаас Синицын эцэг царайлсан нөхөр нэг их дугуй зөв царайлаад байсан. Дугуй хүний доодох юу гэдэг билээ да. Тэр яасан гэж яасан чи мэдэхгүй байна. Чи сайхан мэдээрэй. Энэ тоглоом биш шүү. Үнсэж тоглож байгаад дараа нь аборт хийх гэж гүйх хэрэг гарна вий? Эцэг эхэн үсийг цайруулах гэж байгаа юм. Аа, би тэгж бодоочгүй. Бодоочгүй гэдэг чинь харин сайн байна. Что даже и в мыслях. Гурав дугаар салаан дисконд явах хүмүүс гараа жагс. Чи юу хийж байгаа юм? Чамд хэлэхдээ мартчих шүү. Ойлгосонгүй. Юуг нь ойлгохгүй байгаа юм? Яг арзганаад байна. Арзганаад харин тэр талын мэргэжилтэн чи юм биш үү? Хөш Леха. Яасан? Хэлэх үгээ бодоорой за. Чи өөрийгөө л хичээ. Юу гэнэ? Би тэгж ярих юм бол чиний эцгийг оролдоогүй шүү. Леша, би ааваас ч уучлах байсан шүү дээ. Би тэрийг чи хараагүй. Тэр бол чиний асуудал. Тэгвэл чиний асуудлын талаар ярилцах юм биш үү? Чи юу гэх гээд байна? Чи л мэдэхгүй байна уу? Яасан аборт нь гайгүй болсон уу? Чи азарган шиг нөхөр юм аа. TVS Production 2000.